Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Дашт Цэрэнгийн энх төвшин 2025 оны 12 дугаар сарын 17-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн хэлц хэсэг хэлцүүлгийг төрийн байгуулалтын байнгын хороо 2026 оны 5 дугаар сарын 26-ны өдрийн хуралдаанаараа явууллаа. Хууль санаачлагч үндсэн хуулийн 20 дугаар зүйлд Монгол Улсын их хурал бол төрийн эрх барих дээд байгууллага мөн гэж 23 дугаар зүйлийн 1-д улсын их хурлын гишүүн бол ард түмний элч мөн бөгөөд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн баримтлана гэж тус заасны дагуу улсын их хурлын чуулганы хуралдааны хилцүүлэг түүний үр дүн төлөөллийн бүрэн эрхийг хэрэгжүүлж буй гишүүдийн саналыг иргэдэд ил тод нээлттэй мэдээлж байх нь төрийн үүрэг мөн гэж үзсэн тул төсөлд хууль тогтоолын төслийн хэлц хэсэг болон эцсийн хэлцүүлгийн санал хураалтын дүн гишүүн бүрийн саналыг тухайн өдөр нь товч мэдээлэл хэлбэрээр цахим хуудасд байршуулан санал хураалтын ил тод нээлттэй байдлыг хангах төсөл боловсруулсан байна. Хуулийн төсөлд иргэдийн оролцоог хангах санал авах зорилгоор улсын их хурлын парламент цахим системд байршуулсан болно. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын их хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцгийг хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжээгүй болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн хэлц хэсэг хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За болормогч